За, Оюутолгойн Онтротой холбоотой асуудлууд нэлээд сүүлд яригдлаа. За, миний хувьд яг 2-7 хоногийн өмнө Монгол Улсын засгийн газар Оюутолгойн Онтротой холбоотой асуултаар бол Улсын хурлын бүр гишүүний бүр эрхийн хүрээнд бол асуулт тавьсан, хариултаа одоо хүлээж байгаа. За, энэ хооронд энэ яг ямар асуудалтай, яг ямар ач холбогдолтой гэдгийг та бүхэнд маш ойлгомжтойгоор бас тайлбарлахыг хичээе. Тэгэхээр Оюутолгой, за, Оюутолгойн бүлэг орд бол одоо Монгол Улсын стратегийн одоо хамгийн үндсэн том ордуудын нэг. За, энийг бол бид нэр 3.5 сая л ойлгодог болсон. А гэхдээ Оюутолгой дээр одоо үйл ажиллагаа явуулж байгаа одоо Rio Tinto компани, Оюутолгойн бүлэг орд бүгдээрээ хамаардаг юм шиг бид нэр одоо хүртэл ингээд ойлгосоор ирсэн, тийм үү. Тэгэхээр та бүхэнд би энэ дээр одоо олон нийтэд нээлттэй байдаг мэдээлэл дээр бол маш ойлгомжтойгоор ингээд тайлбарлаж өгье. Тэгэхээр 2009 онд хөрөнгө оруулалтын хэрэг хийсэн одоо Rio Tinto компани олборлож байгаа энэ Оюутолгой бол энэ одоо саарал одоо тусгай зөвшөөрлийн лицензийн талбай гэсэн үг. За, Оюутолгойн бүлэг орд бол одоо энэ яг энэ доор харагдаж байна, те. Энэ Хьюго өмнөд гэдэг, те. Хьюго хойд гэдэг энэ орд энэ харагдаж байна. За, хоёр талд нь байгаа энэ цэнхэр бол Онтре гэдэг Канадын хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй тусдаа шал өөр компани эзэмшилт одоо 2003 оноос хойш 22 жилийн турш явж ирсэн байдаг. За, та бүхэн харж байгаа бол энэ Оюутолгойн тэр газар дооргоо маш том ингээ хүдрийн бит энэ Оюутолгойн лицензийн талбайгаас үргэлжилсээр яваад энэ Онтре компани эзэмшилд байгаа энэ цэнхэр лиценз дээр энэ 1 2 гэдэг энэ шар өнгөтэй одоо хүдрийн бит үргэлжилж байна да. Хүдрийн битийн төгсгөл нь энэ Онтрегийн эзэмшлийн лиценз дээр байдаг гэсэн үг юм. За, нөгөө талдаа Хирүүга гэд шал тусдаа бас ингээд одоо бүлэг орд бол ингээд Онтрегийн эзэмшлийн нөгөө лиценз дээр нь байдаг. Тэгэхээр маш энгийнээр хэлэх юм бол одоо энэ гурван хамар хашаа одоо айлууд байна, тийм үү? А гэтэл яг энэ Оюутолгой гээд энэ саарал одоо хашааны эзэн бол одоо эзэмшигчтэй нь одоо Монгол улстай тохиролцоогоо хийгээд, одоо хэрхэн ашгаа хүртэх үү гээд гэрээгээ хийгээд одоо олборлолтоо хийгээ явж гин гэсэн үг. А гэтэл энэ хоёр цэнхэр лиценз дээр байгаа хоёр хашаа, хоёр хашаанд эзэнтэй нь ярилгүйгээр нэгсэнтээ газар догоор ингээд баялагийг ухах ийм байдал руу бид нар нэгсэнтээ орцсон гэсэн үг. Тэр эзэнтэй нь яриаггүй ээжэж хамар хайлын хашаа руу ороод авдралуу нөгөөгээд авдралт байгаа алт зэсийг нь ингээд аваад эхэлж ийн гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чин эзэнтэй нь зөвшөөрлөө яриад, одоо зөвшөөрөл аваад гэрээ хэлцэр хийхгүйгээр бид нар мэдээж ингэж болохгүй шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нар одоо Монгол улсын эрх ашигын талаас ойлгомжтой болох ёстой л гэсэн үг юм. За, энэ үл ойлголцсон эсвэл энэ одоо жишээлбэл хоёр энэ хоёр компани хоорондын гэрээ нь хүртэл 22 жилийн турш албачихгүйгээр явж ирсэн ийм түүхтэй юм байна. За, тэгэхээр Онтре гэж яриад байна, те. Тэгэхээр Оюутолгой өөрөө бол стратегийн ач холбогдол бүхий маш том орд. За, үүнд бол 5 том лиценз хамаардаг. За, энэ 5 том лицензийн хоёр нь Онтре гэдэг, те, Rio Tinto биш. Энэ Оюутолгой Rio Онтре гэдэг Канадын хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй энэ компани эзэмшилд явж ирсэн байгаа. За, Оюутолгойн энэ стратегийн бүлэг ордын нийт тэр газрын дор байгаа баялаг хүдрийн 30% нь энэ хоёр лиценз дээр хамаардаг гэсэн. 30% шүү, те. Тэгэхээр маш том баялаг энэ Онтре гэдэг компани эзэмшил дээр байдаг байгааз. За, бүр цаашлаад нэрвжлээд харах юм бол алтны 42%, зэсийн 29%, мөнгөний 29%, молибдены 94% нь энэ Онтре гэдэг компани эзэмшилд байгаа хоёр лиценз дээр хамаарсаар 22 жил болсон гэсэн үг юм. Тэгэхээр эндээс бид нар Монгол улсын тал энэ хоёр лиценз дээр байгаа энэ их баялагаас одоо ямар ашиг хүртэх юм, ямар амнаад авах нь одоо хүртэл нэгсэндээ ойлгомжгүй явсаар ирсэн. Тэгэхээр энийг бид нар нэгсэндээ ойлгомжтой болгож одоо цэгцлэх ёстой. За, дөнгөж 5 сарын өмнө нэг шийдвэр гарсан байдаг. 2024 оны 12 сарын 19-ний өдөр Канада улсын Ванкувер хотын арбитрийн шүүхтэр Онтре компани талд нэгэн шийдвэр гарсан. За, энэ ямар учиртай байсан бэ гэхээр Онтре гэдэг энэ компани, Канадын хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй компани Rio Tinto-г 22 жилийн өмнө хийсэн гэрээг албажуулаач гэдэг одоо арбитрийн шүүхийн шийдвэр гарсан байна. Тэгэхээр бүр 2004 онд, те, 21 жилийн өмнө энэ хоёр компани одоо ашиг хуваах гэрээгээ хийцэн байсан бол албахгүй явсаар ирээд дөнгөж 2 сарын өмнө албачсан байгаа юм. За тэгээд Онтре компани эзэмшилд байгаа хоёр лицензийг оюу толгой руу шилжүүлэхэд арга хэмжээ аваа гэдэг шийдвэрийг бол арбитр гаргасан. За 5 сарын өмнө арбитрийн шийдвэр гарсан. За миний хувьд бол яг гарснаас хойш 3-7 хоногийн дараа эдийн засгийн байнгын орон дээр Монгол Улсын засгийн газраас энэ одоо арбитрийн шийдвэрийг сонсноо, Монгол улс ямар байр суурьтай байгаа вэ гэж асууж исэн боловч тухайн үедээ бол хариулт авч амжаагүй. А энэ хооронд бас ямар арга, ямар үйл явдал болоод өрнчүү гэхээр дахиад 5 сарын өмнө 2024 оны 12 сард оюу толгоон энэ бүтээн байгуулалтын 76 олборлолт яваад эхэлсэн. Тэгэхээр энэ олборлолт нэгсэндээ явж эхэлснээрээ энэ Онтрагийн эзэмшилд байгаа талбай руу одоо хулт нь ингээд ороод эхэлсэн гэсэн үг байхгүй. Гэтэл Монгол улс энэ хоёр лиценз дээрх талбаанаас те ямар ашиг авах нь одоо хүртэл одоо ямар хувь эзэмших юм уу ойлгомжгүй явж ирсэн гэсэн үг. За 2009 оны одоо оюу толгойтой байгуулсан хөрөнгө оруулалтын одоо тэр гэрээнд тэр татварыг тогтворжуулсан тэр хөнгөлөлт чөлөөлөлт энэ хоёр талбай дээр хамаарахгүй гэсэн үг. Хамаарахгүй гэж тооцож байгаа. Тийм учраас өнөөдөр энэ хоёр талбай дээр тусдаа хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах нэгсэндээ үүлэн чөлөөний нар гарсан ийм завшант одоо нэгсэндээ шийдэл дээр бид нар зогсож байна, ийм цаг үе дээр байна гэсэн үг. За энэ үед бол засгийн газар хилцээрээ хийгээд Монгол улсад хамгийн ашигтай үйлдвэр нь юу вэ гэдгээ ойлгомжтой болгож ирээд улсын хурлаар орж хилцүүлээч л гэж байгаа. За тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр Монгол улсыг төлөөлж Монгол улсын засгийн газар энэ Онтре гэдэг энэ хоёр лиценз эзэмшигч компанита, Канадын тэр компанита одоо нэгсэндээ шинэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах ёстой. Тэр 2009 онд байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээнээс бол мэдээж бид нар маш их шүүмжилж ярьдаг. Тэр Дубан гэрээгээс ахуулаад олон алдаа гаргасан. Энэ алдаанаасаа суралцаж энэ Онтретэй шинэ гэрээ байгуулахад бид нар алдаанаасаа суралцаад буцаад энэ тэр суралцсан зүйлээ тусгасан шинэ гэрээ байгуулж нэгсэндээ 2029 оноос энэ Онтре гэдэг компани олборлолт яваад ашиг олоод эхлэхэд, тэгээ орлого олоод эхлэхэд тэрнээс хүртэх амнаад, тэрнээс хүршиг хүртэх одоо татвар хураамжаа аваад эхлэхэд бид нар аль түрүүн шийдвэрээ одоо ямар хувь эзэмших яах вэ гэдгээд Монгол улсын тал ойлгомжтой болох ёстой гэсэн үг юм. Тэгэхээр энэ дээр баримтлах үндсэн одоо гол ганцхан зарчим байна. За энийгээ бид нар үндсэн хуулиндаа тусгаж өгсөн те. Үндсэн хуулийн 6-гийн 2-т бол нэгсэндээ стратегийн орд ашиглахад нийт өгөөжийн дийлэнх нь одоо яг үндсэн хуулийн үгээр ард түмний талд буюу одоо Монголын талд, Монгол улсын талд ноогдох гэдгээ ойлгомжтой болох ёстой гэсэн үг. Тэгээд энэ асуудал бол өөрөө улсын хурлын одоо бүрэн эрх. Тийм учраас засгийн газар энэ хувилбарууд дээр Монголын талд нийт өгөөжийн дийлэнх нь хамгийн их ноогдох тэр модель хилцэл загвараа ойлгомжтой болгоод шийдвэрээ гаргаад улсын хурлаар хилцүүж шийдвэрээ гаргах ёстой. За тэгээд оюу толгой сүүлийн 16 жил энэ хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсанаас маш их маргаан явлаа. За бид нар 2.3 тэрбум төгрөгийн одоо хүүгийн өр төвлөрөх ёстой байснаа одоо бас тэглэж чадсан. Тэгэхээр нэг талаасаа Монгол улсын засгийн газар те 34 эзэмшиж байгаа. Нөгөө талаасаа Rio Tinto компани 66 эзэмшээд өөрөө бас олборлогч хийж байгаа. А нөгөө талаасаа 3.5 сая иргэний хүлээлт байдаг. Тэгэхээр энэ гурван талын мэдээллийн тэнцвэргүй байдал бол өдөр шин шиг ялгаатай явж ирсэн байна. За мөн одоо засаглалтай холбоотой маш олон асуудлууд өнөөдөр хүртэл явсаар ирж байгаа. Тэгэхээр энийг шийдэх урт хугацааны маш энгийн бөгөөд үр дүнтэй шийдэл юу вэ гэхээр ерөөсөө л энэ оюу толгой хувьцаа компанийг одоо бид нэр MSC гэж ярьдаг те. Монголын те хөрөнгийн бирж дээр нээлттэй компани болгож л гаргах хэрэгтэй. Хөрөнгийн бирж. Тэгэхээр энэ бол маш олон толгойн өвчнийг шийдвэрлэх маш энгийн шийдэл. Яг өнөөдөр бидний тэр байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ, хувь нийлэгчдийн гэрээ эднэр дээр бол одоо Монголын тал 34%-ийнхаа тодорхой хувийг Монголын хөрөнгийн бирж дээр гаргаж олон нийтэд нээлттэй компани болгох гээд бүх одоо гаргалгаа нь бол нээлттэй гэсэн үг. Хин нэгнээс зөвшөөрөл авах шаардлагагүй. Засгийн газар шууд шийдээд явахад бүрэн боломжтой. За ингэснээрээ монголчууд өөрсдөө хөрөнгийн биржээр дамжуулж хувь эзэмшдэг, хувьцаа эзэмшдэг, ашгийг хүртдэг энэ боломжийг нээх ёстой. За нөгөө талаасаа энэ мэдээллийн тэнцвэргүй байдлыг ил болгож Монголын одоо мэрэгжлийн залуу одоо шинжээч тийм үү өөрсдөө оюу толгойн асуудлыг нээлттэй мэдээлэлээр судлаад дүгнэлт санал дүгнэлтээ гаргаад ард түмэн тайлгандаг энэ тогтолцоор бол бид нэр заавал шилжих ёстой. Хэрвээ ингэж чадах юм бол аль аль талдаа ашигтай бид нэр урт хугацаанд за оюу толгой дээр энэ байгаа энэ асуудлыг одоо мэдээллийн тэнцвэргүй байдлыг шийдэх бас боломжтой гэж бас харж байгаа. За, хэрвээ танд бас өөр санал эсвэл та бүхэн дэмжиж байгаа бол comment section-д бас өөрсдийнхөө санал бодлыг үлдээгээрэй.